Арам дөрөөр хүмүүдэд үзэгчтэй Монголын мэдээ суваг та бүхэндээ тойм тайлбар хөтөлбөрийнхөө мигмар гарагийн дугаарыг студиос шууд хүрэхэд бэлэн боллоо. За өнөөдөр улс их орны хүрээнд анхаарал татсан үйл явдал бол эмэгтэйчүүдийн чуулга уулзалт байлаа. За энэ хүрээнд бас ямар асуудлуудыг Монголын эмэгтэйчүүд төдийгүй за олон орны эмэгтэйчүүд хөндөж тавьж байгаа вэ? Энэ асуудлаар үзэгч та бүхэндээ эхлээд бид багц мэдээллийг хүргэх болно. За үүний дараа захин мэрэнд их нүүдэлж за монголчуудын захин засаглал аж үйлдвэрийн 4-р хувьсгалд бэлэн үү? За энэ чиглэлээр бас засгийн газраас ямар бодлого барьж одоо ямар төсөл хөтөлбөр хэрэгжүүлж байна. Энэ тухай мэдээллийг та бүхэндээ бид хүргэх болно. За хилийн чандад хамгийн их анхаарал татсан мэдээллийг орчуулагч редактор инх Монголын хүрэхээр ажиллаж байгаа юм а. За хөтөлбөр эхний мэдээллээ хүрэхэд бэлэн боллоо. Өнөөдрөөс илүү сайхан ирээдүйн төлөө олон улсын эмэгтэйчүүд Монголд чуулж байна. Илүү сайхан ирээдүйн төлөө олон улсын эмэгтэйчүүдийн анх дахь чуулга уулзалтанд аймаг нийслэл сум дүүрэг болон гадаадын 10 гаруй орны 1000 гаруй төлөөлөгч зочин оролцож байна. Эмэгтэйчүүд болж бүтэж байгаа асуудлаас илүүтэй хамгийн гол нь тэдний өмнө тулгамдж байгаа асуудалд хамтдаа гарц шийдэл хайсан юм. Өнөөдөр манай улсын 3.2 сая хүн амын 53 орчим хувийг эмэгтэйчүүд эзэлж байгаа юм. Гэхдээ бодлого шийдвэр тодорхойлох төвшөнд эмэгтэйчүүдийн оролцоо тийм ч өндөр биш байна. За эмэгтэйчүүдийн дийлэнх нь үйлчилгээний салбарт тэр дундаа бөөний болон жижиглэнгийн худалдааны салбарт ажиллаж байна. За үзэгч та бүхэнд эмэгтэй одоо ажиллагчдын эдийн засгийн үндсэн салбарт эзлэх хувийг графикаар үзүүлье. Тэгэхээр албан бус секторт ажиллагчдын 40.1%-ийг эмэгтэйчүүд, за нийт ажил олгогчдын 32% нь эмэгтэйчүүд, за хуваарай хөдөлмөрийн эрхлэгчдийн 40%, өрхийн бизнест цалингүй оролцогчдын 61.3% нь эмэгтэйчүүд байгаа юм. За эмэгтэйчүүдийн өмнө тулгамдсан нэг асуудал нь тэд за санхүүгийн эрх чөлөөнд хүрэх энэ чиглэлээр ч гэсэн анхаарч ажиллаж байгаа боловч тодорхой бас дэмжлэг хэрэгтэй байгаа гэдэг асуудлыг энэхүү одоо чуулга уулзалтанд оролцож байгаа 21 аймаг нийслэлээс ирсэн төлөөллөлд бол хөндөж байсан юм. Ингээд үзэгч та бүхэндээ тэдний байр суурийг хүргье. За дорн таймагт бол эмэгтэйчүүдийн талаар бол нэлийн ажил зохиогдож байгаа. Тэгвэл саяын энэ хурал суугаад их юм мэдлээ. Үнэхээр эмэгтэйчүүдийн төлөө нэлийн юм хийхийг яаж оролдож ийн гэсэн үг. За хамгийн гол нь тэр гендерийн асуудал байна. Тэгээд гэртээ байж байгаа тэр эмэгтэйчүүдэд сургалт явуулж тэднийг яах мөн ялгаагүй хүүхдээ харсан эхчүүдэд ажилласан тийм 1.5 жилийг олгож байгаа. Энэ бүгд бол надад маш сайхан санагдлаа. За ингээд дорн таймагт бол үнэндээ эмэгтэйчүүдийн талд бол нэлийн ажил явж байгаа. Тэгвэл хамгийн гол нь хөгжлийн бэрхшээлтэй тэгээд эмзэг бүлэг энэ бүгдэд бол би өөрөө гол нь хамаарч ажилладаг юм аа. Тэгээд тэр талаар бол би мэднэ. Яг ийм эмзэг бүлгийн хөгжлийн бэрхшээлтэй эмэгтэйчүүд за яг ингэж хүүхдтэй асарч байгаа ээжүүдийн өмнө ямар асуудал тулгамдж байдаг болоо бас шийдвэрлэх ёстой зүйлийг та юу гэж харж байна? За тэдэнд хамгийн ихнийх нь миний хувьд ингэхэд мэдлэг боловсрлоос мэдлэг өөрөөр хийх чадвар юмыг хийх тийм чадварыг тэдэнд олгох нь хамгийн чухал байдгийм аа миний хувьд. Тэгээд тэрийгэ хийгээ сурсан зүйлийг хийсэн юмыг борлуулахад л их хэцүү. Тэр борлуулах талаас бас нэг уус анхаарал өгөөсэй гэж би боддог. Үндэ. Хөгжлийн бэрхшээлтэй хүн хийсэн юм аваад явхад их хэцүү байдаг. Хилгүй хүн хийсэн юм аваад зарж чаддаггүй. Гэртээ хүүхдээ хараа сууж байгаа хүн сайхан юм хийсэн ч гэсэн тэрийгэ яаж чаддаггүй их хэцүү байдаг юм аа. Тэрэнд нь бол туслаасай л гэж би боддог. Эмэгтэйчүүд бол эртээр үеэс эхлээл нэг одоо гэр орныхоо эдийн засгаас эхлээл улс орны эдийн засаг нийгмийн асуудлыг шийдэхэд онцгой оролцож байсан. Тэгэхээр энэ нийхэд дагуу аваад үзсэн ч эмэгтэйчүүдийн нийгэмд улс төрд оролцох оролцоо ялангуяа шийдвэр гаргах түвшинд эмэгтэйчүүдийн оролцоо нэмэгдэх юм бол өнөөдөр нийгмийн тулгамдж байгаа олон чухал асуудал байна шүү дээ. Байгаль орчныг хамгаалах, тэгээд хүмүүсийн амьдрал ахуйг дээшлүүлэх, энэ бүхнийг дээшлүүлэхэд онцгой үүрэг гүйцэтгэн л гэж би хувьдаа боддгийн. Яагаад гэвэл Скандинавын орнуудыг бид магтах дуртай. Тэнд эмэгтэйчүүд нь бол ерөөсөө 25-аас дээш хувь нь шийдвэр гаргах төвшөнд ажилладаг гэж би судалгаагаар үзэж ирсэн. Тэгэхэд бол ер нь одоо нийгмийн асуудлыг илүү түлхүү шийдсэн орнууд
улсуудын тоонд эдгээр орнууд ордог штэ. Энэ үлгэр жишээгээр манай орноо л гэж ингэж бодож байгаа. Хэрвээ олон болвол тий. Тэгвэл хамгийн гол нь чадaltaй эмэгтэйчүүдэд олд сонгох хэрэгтэй. Дугуйж чаддаг эмэгтэйг олд сонгох хэрэгтэй л гэж хэлмээр байна. Бидэнд чинь ч одоо цаг үе нь бас өөр байна штэ. Залуу үедээ байр сууриа тавьж өгөх ёстой. Тэгээ би нэг нийгэм төрийн нэр зүтгэлтэн удвал даргын нэг хэлжсэн юмыг ярмаар санагдлаа. Удвал дарга нэг том хүний үгийг хийхдээ над тэгж ярьж ирсэн юм. Энэ нийгэм чинь залуу нь хөгшин холилдож амьдрдаг юм аа. Залуу нь хөгшнөө сонсож, хөгшин залуугаа сонсож амьдрах ёстой гэж. Энэ их чухал үгсэг санагдгийн. Өнөөдөр манай залуучууд эрчтэй хүчтэй байна. Гэхдээ туршлагатай ахмадуудынхаа зөвлөмжийг авч авахыгаа авах, гээхийгээ гээж л явал зүгээр болов гэж бодож байна та. Эмэгтэйчүүдийн хөдөлмөр эрхлэлтэнд тулгамдж байгаа асуудлыг энэ өдөр хүндсэн. За ажлын байрны хомсдол, цомгтгол, цалин хөлсийг цагт нь олгохгүй байх. За эмэгтэйчүүдийн боловсролд нийцсэн хөдөлмөр дутмаг. Залуу эмэгтэйчүүдийн ажлаас төр хүндирэх завсардал. Эмэгтэйчүүдийн үнэлгээ багтаа хөдөлмөр эрхлэлт, цалингийн зөрүү, эмэгтэйчүүдэд ээлтэй бус хөдөлмөрийн зохицуулалт, за хөрөнгийн эзэмшил, аж ахуй бизнес эрхлэлтэнд эрэгтэйчүүдийн ээлт давуу байдал, эмэгтэй бизнес эрхлэгчдийн удирдах арга барилын дутмаг чадвар, санхүүгийн хүндрэл, за олон нийт ажил олгогчдын гендерийн талаарх тогтсон хандлага зэрэг хүчин зүйлс нөлөөлж байна. За мөн гендерт суурилсан хүчирхийлэл түүний дотор ажлын байрны бэлгийн дарамтч хамаарч байгаа гэсэн ийм судалгааны үр дүнг өнөөдөр танилцууллаа. За 2005 оноос улсын хуралд нэр дэвших эмэгтэйчүүдийн тоо бол тасралтгүй өсч нийт нэр дэвшигчдийн 32% хүрч эмэгтэй гишүүдийн тоо 3-аас 13 болж нэмэгдсэн хэдий ч улс төрд одоо энэ шийдвэр гаргах төвшөнд эмэгтэйчүүдийн оролцоог 30% болгох мянганы хөгжлийн зорилтоо 2015 онд хангаж чадаагүй байна. За 2016 онд улсын хуралд сонгогдсон эмэгтэйчүүдийн эзлэх хувь 17.1% болж түүхэндээ хамгийн одоо өндөр үзүүлэлтэнд хүрсэн ч энэ нь дэлхийн дунджаас 2017 онтой харьцуулахад оны үед бол 23.7%, за Зүүн Аз Номхон бүсийн дунджаас бол 19.7% доогуур хിവэр байна. За 2017 оны гендерийн зөрүүтэй байдлын тайланд улс төрийн эрх мэдлийн үзүүлэлтээр Монгол улс 144 орноос 107-д эрэмблэгдсэн байна. Цаашдаа бодлого шийдвэр тодорхойлох эмэгтэйчүүд одоо яг энэ хүү бодлого шийдвэр тодорхойлох асуудалд оролцож байгаа эмэгтэйчүүд юунд анхаарах шаардлагатай юм. За тухайн салбартаа ажиллаж байгаа эмэгтэйчүүдийн төлөөс хэрхэн дуу хоолой нь болж ажиллаж байгаа юм бэ? Энэ тухай яриаг өргөжлүүлээ өргөе. За эмэгтэйчүүдийн бизнесийг бол дэмжих хувьд бол одоо манай яамны хувьд бол нэлээд уян хатан хандж байгаа. Гэхдээ хуулиндаа бол эмэгтэйчүүдэд зориулсан тусгай тийм хууль эрх зүйн бичиг баримт бол байхгүй. Тийм учраас хууль бол бусдад нь тэгш үйлчилж байгаа. Цаашдаа бол юу хийх ёстой вэ гэвэл би олон ярилцлагын дотор энэ хэлж байна. Эмэгтэйчүүд түрүүн заалан дээр хийж байгаа асуултаар юун дээр очиод жижиг дунд үйлдвэрийн зээл авч чадахгүй, эдийн засгаа дээшлүүлж чадахгүй байгаа юу гэдэг асуултыг ярьж илээ те. Энэ маань өөрөө нөгөө эмэгтэйчүүдийн барьцаа хөрөнгө, ажиллах орчин нөхцөл бол муу байгаа. Тэгэхээр гарааны бизнесийг хөгжүүлэх тал дээр бол бас төрөөс бол нэлээд арга хэмжээнүүдийг авч байгаа. Түрүүн цаашдаа бол эмэгтэйчүүдэд бол итгэцлийн зээл олох энэ арга хэмжээг бас зохион байгуулахаар эрэл хайж байгаа. Жижиг дунд үйлдвэрийн захирлаар эмэгтэй хүн томилогдсон. Одоо яг хөдөө ажиллаж байгаа ихтэй өдөөс хойш бол оржигч дарга нэрээ суuna. Цаашдаа одоо банкны зээл дээр бас хөнгөлт үзүүлэх те одоо энэ асуудлуудыг бас ярьж байгаа. Энэний тулд бол эрх зүйн орчныг бол бас өөрчилж арайд өөрөөр бүрдүүлэх шаардлага байгаа. Энийг бол шийдвэр гаргах төвшөнд хууль тогтоох байгууллагад сууж байгаа эмэгтэйчүүд бол бас нэгийг бодох байх гэж бодож байгаа. За хоёрт нь бол эмэгтэйчүүдийн бараа бүтээгдэхүүнийг борлуулах энийг бол нийгэм таниулах ажлыг бол бид хийж байгаа. Ганцхан эмэгтэйчүүд гэхгүйгээр одоо өнөөдөр маргааш гэхэд бол намрын ногоон өдрүүдийг зохион байгуулж байна. Тариаланчдад бол сая 50 мянган төгрөг тоон тутамд гэдэг тий өгдөг байсан бол сая ерхий сайд очоод 100 мянга болгоод нэмсэн. Гэхдээ энэ бол эмэгтэйчүүдийн оролцоог бүр хангахгүй. Яагаад гэвэл тариалагчид маань дандаа ирчүүд, харин хүнсний ногоо тариалагчид бол эмэгтэйчүүд байдаг. Энэ бодлогоор бид нэр бол хүнсний ногоо тариалж байгаа өрхийн нөгөө орлого олох гэж ядж байгаа энэ эмэгтэйчүүдэд бид нар бас
урамшууллын асуудлыг бол бас ярих хэрэгтэй. Одоо бол эдийн засгийн хүнд учраас судалгааны шатанд явж байгаа. Хүнсний ногоочдод бол одоо төрдөө тушаасан ногооныхоо хэр хэмжээгээр бол бас урамшуул болохын асуудлуудыг бид нэр судлаад явж байгаа. Тэгээ яагаад гэвэл гадаатын одоо хятадын хүнсний ногоог оруулахгүй дотооддоо хүнсний ногоог 100% өөртөө хангая гэдэг энэ асуудлууд яригдж байгаа учраас цаашдаа одоо сүүний чиглэлээр одоо өрхийн аж ахуй эрхэлж байгаа хүнсний ногооны чиглэлээр бол бид нар одоо урамшууллын асуудлыг бол эрен хаах хэрэгтэй. Энэ бол эмэгтэйчүүдийн бизнесийг дэмжих хамгийн том одоо эргэцэн акт болно, баримтгч болно. Тэгэхээр эмэгтэйчүүдийн тэгш эрхийн асуудлыг ярихад бол тэргүүн ээлжинд бас эмэгтэйчүүд маань бие даасан хараат бус эдийн засгийн хараат бус санхүүгийн хувьд бол эрх чөлөөтэй болсон юм байх шаардлагатай гэдэг асуудлуудыг нэлээд хөндөж ярьлаа. Тэгэхээр санхүү банкны эмэгтэйчүүд бид саяхан бол анх тоо чуулгана Мартин 8-ны үед бол зохион байгуулсан. За бидний хэд хэдэн зорилт тавьж байгаа. Тэрний нэг нь бол эмэгтэйчүүдийн одоо дэмжих хөгжлийн сан банк санхүүгийн байгууллагыг одоо байгуулъя гэсэн ийм зорилт тавьж байгаа. За энэ ажлынхаа хүрээнд бол засгийн газрын одоо энэ жижиг дунд үйлдвэрлэл энэ хөдөлмөр эрхлэх сангийн одоо тодорхой 50% нь тэр эмэгтэйчүүдэд зориулагдсан, чиглэгдсэн байх ёстой гэдэг ийм шаардлага хүсэлт уламжилж байгаа. Тэгээ энэ бол ерөнхийдөө өнөөдрийн энэ чуулганаас харахад бол хэрэгжих юм магадлалтай болсон байна. За үүнээс гадна бол эмэгтэйчүүд маань зээл санхүүжилт хүсгэд барьцаа баталгааны асуудал маш их хүндрэлтэй байгаа. Тэгэхээр энэ батлан далтын санг бол Азийн хөгжлийн банкны тусалцаатайгаар одоо байгуулсан нийтдээ бол 60 гаруй сая одоо долларын тэнцэх хэмжээний энэ хөрөнгийн асуудлыг бол шийдэж өгч байгаа гэдэг мэдээллийг эмэгтэйчүүдэд өглөө. Тэгэхээр энэ иймэрхүү одоо үйл ажиллагааг бусад одоо олон улсын санхүүгийн байгууллагатайгаа хамтарч эмэгтэйчүүдийн байгууллага юм санаачлал нь бол зүйтэй юм аа. Сая бол Оросын одоо төлөөлөгч бол хэллээ л дээ. Төрийн бус байгууллага эмэгтэйчүүдийн байгууллага нь бараг одоо төрийн байгууллагын ийм статустай болох ийм одоо явц бол Орос улсад бий боллоо. За хятадын төлөөлөгчд маань юу хэлж гинөө гэхлээр засгийн газар нь эмэгтэйчүүдийн жижиг дунд үйлдвэрлэлээр бий болсон бүтээгдэхүүнийг худалдаж аваад дэлхийн зах зээл дээр гаргах ажлыг зохион байгуулдаг гэж байна. Ийм сайн дуршлагыг бол Монголдо бол нутагшуулах, ингэж нутагшуулахад нь санхүү банкны эмэгтэйчүүд, мэрэгчлэтнүүд хамтарч ингэж ажиллах, ялангуяа эмэгтэйчүүдийнхээ санхүүгийн боловсролыг бий болгоход нь дэмжиж ажиллая гэсэн ийм уриалгатай бид нар хуралд олцож байна. Таас хамгийн түрүүнд дурдсан штэ тодорхой зээлийн 50% нь эмэгтэйчүүдэд очдог байх шаардлагатай гэдэг. Энэ яг ямар тооцоо судалгаан дээр гарч ирсэн бол үндэслэл. Тэгэхээр сая өнөөдрийн энэ засгийн газраас өгж байгаа танилцуулга мэдээний дотор жижиг дунд үйлдвэрлэлийн бараг 80 гаруй хувь нь бол эмэгтэй одоо удирдагчтай эсвэл эмэгтэй захиралтай, эмэгтэй хөрөнгө оруулагч ийм одоо компаниуд байна. Гэтэл тэдгээрийн одоо авж байгаа зээл бол бусад одоо хүмүүстэй харьцуулахад үнэхээр бол байхгүй хүртээмжгүй байна. Тэгэхээр хүртээмжтэй санхүүжилтийг бий болгоход энэ санхүүгийн байгууллагуудын нийгмийн хариуцлагыг дээшлүүлэх, таны түрүүн асуусан чир хөгжлийн бэрхшээлтэй иргэд маань бизнес эрхлээд тэр бүтээгдэхүүнээ борлуулах, зах зээлийн бий болгох, дэд бүтцийг бий болгоход засгийн газар төр хувийн хөвшил хамтарсан ийм түншлэлийг бий болгох үнэхээр зайлшгүй шаардлагатай гэдэг ийм одоо асуудлыг тавигдлаа. Тэгэхээр өнөөдрийн энэ үйл ажиллагаанаас бол тунхаглал гарна. Энэ тунхаглалд саяын одоо ярьсан асуудлууд орж тэгээ хэрэгжинэ гэдэгт бүрэн итгэж байна. Юу гэдгийг нэг үе бодвол бас манай улс эмэгтэйчүүдийнхээ асуудлыг сонсдог. За тэдний өмнө тулгамдж байгаа асуудлыг шийдвэрлэхэд анхаардаг болсон. Энэ чиглэлийн бас хууль эрх зүйн орчныг бүрдүүлэхээр ажиллаж байна гэж ярьдаг. Таны хувьд бас эмэгтэй энэ хуралд оролцож байгаа эмэгтэйчүүдийн төлөөлөл ялангуяа энэ банк санхүүгийнхнийг төлөөлж байгаа хүний хувьд бас энэ салбарт ямар одоо ахиц дэвшүүлэг өөрчлөлт гарсан гэж харж байна. Эмэгтэйчүүдийг одоо дэмжсэн энэ орчин нөхцөл. Тэгэхээр Монгол улсад бол гендерийн үндэсний хороог бол ерөнхий сайд бол ахалж байгаа. Тэгээ энэ гендерийн үндэсний хорооны одоо ажлын алба нь хуучин бол нийгмийн хамгааллын яамны нэг хилцийн доор ажиллаж ирсэн бол ерөнхий сайдын дэрэгдээ ажиллаж байгаа энэ мэдээллийг бидэрт сая өглөө. За энэ бол томоохон амжилт. Хоёрдугаарт нь гэвэл бүх салбаруудад энэ гендерийн мэдрэмжтэй төсөв, гендерийн мэдрэмжтэй бодлого, гендерийн мэдрэмжтэй ажилтнуудыг одоо бэлдэж байгаа гэдгийг бол сая танилцуулсан. За энэ эхлэлүүд бол эмэгтэйчүүдийг илүү хүчрхэг болох, ялангуяа бид нар ирээдүйн охтуудаа сайн ээж, сайн бизнесмен, сайн одоо төрийн албан хаагч болоход нь бол дэмжиж менторшип гэдэг төслийг бол санхүү банкны эмэгтэйчүүд эхлүүлж байгаа. Тэгэхээр энэ төр хувийн хэвшил, төрийн бус байгууллагуудын хамтын ажиллагаа үнэхээр одоо өндөр түвшинд гарна гэж найдаж байна.
Сая дурдлалтай эмэгтэйчүүдийн манлайллын асуудлыг тэгэхээр манай улсад одоо юу гэдгийг үйлдвэр үйлчилгээний салбарт ажиллаж байгаа хүмүүсийн дийлэнх нь эмэгтэйчүүд байна. За харин яг шийдвэр гаргах төвшөнд харахаар эрчүүд хамгаалаад байна гэж ярьдаг л та. Тэгэхээр магадгүй эмэгтэйчүүдийн оролцоо шийдвэр гаргах төвшөнд нэмэгдснээр өнөөдрийн энэ эмэгтэйчүүдийн өмнө тулгамдаад байгаа санхүү энэ эрхэн зөрчигдөж байгаа асуудлуудад бас тодорхой өөрчлөлт гарах болов. Энэ дээр та ямар бодолтой? Сая нэгдсэн үндэсний байгууллагын төлөөлөгч бол 5 саналыг биднэрт тавьсан. За тэдний нэг хамгийн анхныхан санал бол саяын таны хэлдэг тэр манлайлагч эмэгтэйчүүдийг одоо бүрдүүлэх тусгай хөтөлбөр гаргаж ажиллах хэрэгтэй гэсэн зөвлөмжийг өглөө. За хоёрдугаар зөвлөмж нь бол эмэгтэйчүүдийн энэ чадварыг нэмэгдүүлэх, эмэгтэйчүүдийн эдийн засгийн хувьд хүчирхэг болгоход шийдвэр гаргадаг эрхчлөлтүүдэд илүү оролцуулж хамтарч ажиллах хэрэгтэй. Өнөөдрийн энэ заалан дээр ингээд сая харахад бол за бас цөөхөн эрчүүд ингээ харагдаж байна. Тэгэхээр цаашдаа бол бид нар энэ зохион байгуулж байгаа үйл ажиллагаанд шийдвэр гаргадаг эрчүүдтэй цуг нэг ширээний ард сурж хамтарч ажиллах энэ одоо асуудлыг бол анхаармаар юм байна. За 3 дугаарт нь бол тэр нэгдсэн үндэсний байгууллагын төлөөлөгч юу хэлсэн гэхлээр Монгол улсад ер нь дэлхийд дахинаа бас гендерийн мэдрэмжтэй ийм бодлого хөтөлбөрүүд бий болцсон. Гэхдээ одоо бид нар юун дээр анхаарах хэрэгтэй вэ? Одоо хэрэгжүүлж эхлэх цаг нь болцсон. Хэрэгжүүлэлтэн дээр илүү анхаараач. За эцэст нь бол хэрэгжилтийн бол хяналт тавьдаг энэ тогтолцоогоо бий болохгүй бол тунхаглын чанартай дүр эсгсэн хөтөлбөрүүд ийм одоо үйл ажиллагаанууд их явагдаад байна шүү гэж анхааруулсан. Тэгээ энэ чиглэлээр бас ажиллах нь бол зүйтэй бахаа гэж бас бодож байгаа юм аа. За энэ чиглэлээр ажиллаа гэж бодоход үр дүнгийн та хэрхэн харж байна? Магадгүй яг энэ одоо нэгдсэн үндэсний байгууллагын төлөөллийг хэлсэн шиг ажилласнаар бид 20-30 жилийн дараа ямар үр дүнд хүрсэн байна гэж төсөөлж байна? Тэгээ дөрөв хэлсэн шүү дээ. Монголын одоо шийдвэр гаргалтанд эмэгтэйчүүдийн цөөхөн хувь байна. Жишээл улсын их хурл дээр өнөөдөр 17% л эмэгтэйчүүд байгаа. Дэлхийн одоо дундч тоог харахад бол 30. 2030 онд бол эмэгтэйчүүдийнхээ тэгш одоо энэ оролцоог бол 50% хүргэнэ гэж байгаа. Тэгэхээр бид нар бол заавал 2030 оныг хүлээхгүйгээр 50% хүрэх ийм бололцоо, потенциал монголчуудад байгаа. Үнэхээр чадaltaй, чадвартай, ийм боловсралтай, шударга, үнэнч ийм эмэгтэйчүүдэд шийдвэр гаргалтанд түлхүү оруулахад бол эмэгтэйчүүдийн байгууллага засгийн газартай хамтарч ажиллах, ялангуяа гендерийн үндэсний хороо бол хамтарч ажиллана. Энэ одоо чуулганы үр дүнд хүрнэ гэж би бол итгэж найдаж байгаа. За баярлалаа. За чи юу яач? Эмэгтэйчүүд шийдвэр гаргах төвшөнд оролцсноор тухайн нийгэмдээ өөрчлөлт авчирч чаддгийг энэ чуулга уулзалтанд оролцож байгаа бүсгүйчүүд инхүү илэрхийлж байгаа. За энд нэг сонирхолтой жишээг дурдахад Монголын нийгмийн шилжилтийн үед ирж Монголтой амьдралаа олбосон Япон эмэгтэй Фужимото Микико. За тэрээр анх 1991 онд өмгөөлөгч мэрэгжилтэй нөхрөө дагаж Монголд ирж ажилласан байна. Ингээд хамгийн түрүүнд одоо Монголын үзэсгэлэнт говьор аялаж, элсэн тасархайг харж, тимээ байгалийн үзэсгэлэнтэй танилцж, мэдэрнэ хэмээн ирсэн байна. За гэтэл Монголд ирсэн анхны сэтгэгдэл нь гой сайхныг мэдрэх биш, харин ч нийгмийн хүндүр асуудлыг олж харж Монголын хүүхдүүдэд туслахыг хүссэн байна. За түүнийг тухайн үед Японоос ирсэн цавангийн эмээ гэж хүндэтгэдэг байсныг дурссан юм. Ингээд үзэгч та бүхэндээ түүний тайлбар болон нэгдсэн үндэсний байгууллагын төлөөллийн яриаг хүргэе. Би анх өнжин хүүхдүүдийг хараад үнэхээр цочирдсан. Өсөж цангасан хэр дахтай гэд их л хүндхэн харагдаж байсан. Тэгээд би тэдэнд туслах ёстой гэж шийдвэр гаргаад 1 сая саваа авчирч Монголын эмэгтэйчүүдийн холбоонд хүлээлгэж өгсөн. Би тухайн үед энэ шийдвэрээ өөрөө биедэн гаргасан. Үүнээс хойш Монголын эмэгтэйчүүдийн холбооны 30 жилдээ миний амьдрал холбоотой байлаа. Эмэгтэй хүн хэн нэгнээс хамааралгүй амьдарч чаддаг байхын тулд боловсролтой анхаарах нь чухал юм. Энэ удаагийн чуулган бодлого шийдвэр гаргагчдад нөлөөлөх хэмжээний үр дүнтэй болж байна гэж би харж байна. Парламентод нэг эмэгтэй гишүүн байхад дүн шинжилгээ их байдал сайжирч байдаг юм. Аз намхан далайн бүс нутгийн хэмжээнд харахад парламентын 5 гишүүний нэг нь л эмэгтэй хүн байна. Сүүлийн жилүүдэд эмэгтэйчүүдийн боловсролын түвшин дээшилж байна. Эрэгтэй эмэгтэй хүмүүс эрэгтэй хөдөлмөр эрхлэх боломж бүрдснээр аливаа улс орны эдийн засагт эергээр нөлөөж байдаг. Сүүлийн үед эмэгтэйчүүдийг дэмжсэн бодлогыг засгийн газар баримталж байна гэдгийг энэ чуулга уулзалтанд бол илэрхийлж байсан юм. За тухайлх нь бол олон хүүхэд төрүүлж өсгсөн ээжийн хүүхэд харсан хугацааг ажилласан жил нийгмийн даатгалд төлсөнд одоо тооцох цалинтай ээж хөтөлбөр хүүхдээ 3 нас хүртэл нь өөрөө асарч байгаа эхчүүдийн нийгмийн даатгалын шимтгэлийг төлөх, жирэмсний болон амарчсны тэтгэмжийг 100% олгох, жирэмсний амралттай байх хугацаанд 2-3 дахь хүүхдээ төрүүлсэн бол амарчсны болон жирэмсний тэтгэмжийг олгох зэргээр
хэрэглэхээр дэмжиж байгаа юм байна. За гэхдээ эмэгтэйчүүд хөдөлмөр эрхлэх, өөрхийн орлогоо нэмэгдүүлэхэд нь илүү бодиттой дэмжлэх хэрэгтэй байгааг энэ чуулга уулзалтаар хүндсэн юм. Үзэгчдээ Монголын мэдээ сувгийн тойм тайлбар хөтөлбөр та бүхэнд студиэс шууд хүрч байна. Өнөөдөр захин мөрөндөх нүүдэлчид олон улсын бага хурал Улаанбаатар хотноо оллоо. Хүндрэлтэн аж үйлдвэрийн 4 дэх хувьсгалаар хөгжлөө тодорхойлж чиглүүлж байна. За энэ бол бүх зүйлийг интернетээр онлайнаар удирдах зохицуулна гэсэн үг. Аж үйлдвэрийн 4-р хувьсгал бүх салбарт хамааралтай. Бас ирээдүйд хүн төрөлхтөн ямар ажил хөдөлмөр эрхлэх вэ зэрэг асуудал ч гэсэн үүнд хамаарна. Ухаалаг байшин, гар утас, дэд бүтэц, уул уурхай аж үйлдвэр, эрүүл мэнд гэгчлэн бүх салбар бол ухаалагдж байна. За хүнийг компьютер орлохоор байгааг энэ салбарын мэрэгжилтнүүд хэлдэг юм. За жишээ нь Япон улсад гэхэд ахмад насныг асрах робот сувилагчийн зах зээл бэлэн байна. За харин аж үйлдвэрийн 4-р хувьсгалд Монгол улс бэлэн үү гэдэг нь асуулт. Улс орнууд мэдээлэл технологийн салбарт илүү анхаарлаа хандуулж байна. Хэн энэ хувьсгалыг илүү үр ашигтай ашиглаж удирдна, тэр нь дэлхийн хамгийн том тоглогч болно гэсэн үг. Монгол улсын засгийн газар нь захин засаглалыг хөгжүүлэх, дижитал шилжилт хийх чиглэлд анхаарч холбогдох бодлогуудыг баталж хэрэгжүүлсээр ирснийг ерөнхий сайд хэлсэн. Ингээд үзэгчтэй түүний тайлбарыг хүргэе. Бүс нутгийн болон хөгжлийн орнууд дотроос Монгол улс нь байгалийн нөөц баялаг ихтэй, газар зүйн байршил, насны хувьд харьцангуй залуу хүн амтай, сууд боловсролын төвшин өндөр зэрэг үзүүлэлтүүдээр илүү байгаа нь технологийн хувьсгалыг илүү хурдан, илүү үр дүнтэй их боломжийг бас бидэнд харуулж байгаамаа. Монгол улсын засгийн газар нь захин засаглалыг хөгжүүлэх, дижитал шилжилт хийх чиглэлд анхаарч холбогдох бодлогуудыг баталж хэрэгжүүлсээр ирлээ. Засгийн газраас 2017 онд баталсан төрөөс мэдээлэл харилцаа холбооны хөгжлийн талаар баримтлах бодлого 2017-оос 2025, 2018 онд баталсан 3 толгойн хөгжлийн бодлого, засгийн газрын үйл ажиллагааны 2016-оос 2020 оны хөтөлбөр, түүнийг хэрэгжүүлэх үйл ажиллагааны төлөвлөгөө зэрэг баримт бичгүүдэд захин засаглалыг хөгжүүлэх, тоон технологиг нэвтрүүлэх замаар төрийн үйлчлэгийг иргэн төвтэй хэлбэр шилжүүлэх зэрэг томоохон зорилтыг дэвшүүлж энэ чиглэлд үйл ажиллагаа чиглүүлэн ажиллаж байна. Захин засаглал төрийн дижитал шилжилтийн суур болох иргэдийн мэдээллийн нэгдсэн сан бий болгох, байгууллага хооронд мэдээлэл солилцох хурц систем, иргэний цахим орчинд таньж үйлчлэгээ үзүүлэх боломжийг нээх дан системүүд амжилтаар нэвтэрч бизнесмэнүүд болон ард иргэдэд ашиг өгсөөр байна. Засгийн газрын төрийн үйлчлэгээний талаар авах зарим арга хэмжээний тухай 2019 оны 149-р тогтоолын хэрэгжилтийг хангах ажлын хүрээнд төрийн байгууллагуудын мэдээлэл солилцоог сайжруулах, төрийн үйлчлэг операторын тогтолцоог шилжүүлж үйлчлэгээний нэгдсэн төв байгуулах ажлууд бас хийгдэж байна. Хувийн хэмжээний байгууллагууд, гарааны бизнесмэнүүд мөн амжилттай ажиллаж Монголдо төдийгүй бүс нутгийн орнуудад бүтээгдэхүүн үйлчлэг гаргаж байгаа сайхан жишээнүүд бас бидэнд олон байгаа. Дижитал хөгжил, дижиталчлалд суурилсан эдийн засгийн хөгжлийг иргэн бүрт хүтээмжтэй, нийгмийн бүх бүлгүүдэд өгөөжтэй хэлбэрээр хүргэх тухай асуудлыг бид бас огт орхитуулж болохгүй. Үүн дээр анхаарч ажиллах ёстой. Монгол улсын дижитал хөгжлийн бэлэн байдлыг үнэлэх, бодлогын зөвлөмж гаргах зорилго бүхий сахин иргэн дэх Монгол улс төсөл, Монгол улсын засгийн газар, харилцаа холбоо мэдээлэл технологийн газар, Миланда Гейтс сангийн дэмжлэгтэйгээр Оксфордын их сургуулийн дэргэдэх технологийн хөгжлийн комисс болон Access Solutions хязгаарлагдмал хариуцлагатай компани хамтран хэрэгжүүлж байгааг та бүхэн бас мэдж байгаа. Тус төслийн судалгааны үр дүн танилцуулах, улмаа судалгааны үр дүнд суурилсан цаашид Монгол улсын харилцаа холбоо, мэдээлэл технологийн салбарын хөгжлийн бодлого, стратегид хувь нэмэр оруулах зөвлөмжийг хэлэлцэхээр тус чуулганд хүлцэн ирсэн төрийн болон төрийн бус байгууллагууд, ихтэй сургууль, боловсролын байгууллагууд, харилцаа холбоо мэдээлэл технологийн салбарын байгууллагууд, олон улсын зочид төлөөлөгч нар, эрдэмтэн судлаач нар та бүхэнд гүн талархал дахин илэрхийлж байна. Өнөөдрийн чуулгана та бүхнийг мэдлэг оюунаар дайчлан Монгол улсын дижитал хөгжлийн стратегид үнэтэй хувь нэмэр оруулах үз чухал асуудлуудыг хилцүүлэн санал бодлоо бидэнд хүргэнэ итгэж байна.
Үзэгчтэй бид захин мөрөндөх Монгол улс төслийн хүрээнд энэхүү төслийн менежер Тэнгисээс та бүхэндээ мэдээлэл авч хүрэхэд бэлэн боллоо. Тэгэхээр энэ одоо захин мөрөндөх Монгол улс төслийн зорилго нь юу байсан бол хэдийн хугацаанд хэрэгжсэн бол энэ дээр үзэгчтэй тайлбар мэдээлэл хүргэж. За төслийн талаар мэдээлэх юм нэг төсөл ягаад эхэлсэн талаар нэг тодорхой тайлбар хэлэх нь зүйтэй байна. Сая бид нэр сая танилцуулсан ажил дүрийн 4-өөс бол дэлхийд даяар өрнөж байна тийм одоо маш хурцтайгаар нэмэгдэж байна гэдэг. Гэтэл үүнд маань дэлхийн улс орнууд харилцан адилгүй бас нөгөө гараанаас эхлэх бололцоод байна. За тэгэхээр энэ асуудлыг шийдвэрлэхээр нөгөө одоо бидний сайн мэдэх Билл Гейтс гэдэг тэр хүнтэй эхнэрийн хамтаар Билл and Melinda Gates гэж сан байгуулсан байдаг. Тэр сан маань Английн Оксфорд их сургуулийн одоо бодлогын судлаач нартай хамтраад за хөгжиж буй орнууд дижитал хөгжлийг эдийн засагтаа яаж одоо нэвтрүүлж болох юм бэ? Ямар чиглэлдээ анхаарч бид нэр энэ хөгжлийг одоо бий болгож чадах юм бэ гэдгийг судлах зорилгоор технологийн хөгжлийн комиссч байгуулсан. За технологийн хөгжлийн комисс маань тодорхой хугацаанд бас ажил хийж байгаад нэг тийм зөвлөмж гаргасан байдаг. За улс орнууд эдгээр зөвлөмжийг анхаарах ёстой. Энэ зөвлөмжөн дээр тулгуурлаж одоо өөрийнхөө сул талыг илрүүлэхтэй. Үүнийхээ үндсэн дээр ингээд дижитал хөгжил, цахим суурилсан эдийн засгийн хөгжлийг одоо улс орноор нэвтрүүлж чадах юм аа. За тэгээд төслийн зөвлөмж маань энэ жил 2019 оны 4-р сараас эхлээд Монгол улсад хэрэгжиж гисэн. Ер нь бол дэлхийд дээр энэ жил 3 улс хэрэгжүүлж байгаа 2019 онд. Нэгдүгürt Өмнөд Африкийн бүгд найрамд улс гэж байгаа. Хоёрдугаарт Монгол улс, за гуравдугаарт нь Этиоп гэдэг улсууд энэ төсийг хэрэгжүүлж байгаа. За тэгэхээр манай төсөл маань 2019 оны 4-р сар 1-ээс одоо 10-р сар 1-ний хүртэлх хугацаанд үргэлжилж байгаа. Төсөл маань 3 үе шаттай. Нэгдүгürt нь болохоор бэлэн байдлын үнэлгээ буюу Монгол улс захим шилжилтэнд бэлэн байна уу үгүй юу гэдгийг судалж байгаа. За хоёрдугаар судалгааныхаа үр дүн дээр тулгуурлаад одоо ямар зүйл дээр бид нар анхаарах хэрэгтэй, аль салбарт бид нар дутаад байгаа, альд нь сайн явж байгаа гэдэг илрүүлсэн үндсэн дээрээ тийм хөгжлийн бодлогын стратегийн зөвлөмж гаргах юм. За тэгээд 3 дугаар хэсэг нь буюу одоо нөгөө үндэсний чуулган одоо өнөөдрийн болсон чуулган буюу одоо үндэсний чуулган бид нэр зохион байгуулад за ийм бид нар сул байна, ийм давуу талууд байна. Одоо үүнийхээ үндсэн дээр ийм стратеги боловсруулж гаргалаа. Одоо үүнийхээ үндсэн дээр бид нар цааш юу хийх юм бэ гэдэг өнөөдөр хэлсэн гэсэн. За тэгэхээр бэлэн үү гэдэг асуулт бас олон нийтийн анхаарлын төвд байгаа гэж бодож байна. Манайх бол энэ захим шилжилтэнд бэлтгэх ажил дөрвийн 4-р хувьсгалын асуудлыг бол бас бодлого шийдвэр тодорхойлох төвшөнд авч үзэж бас том эдийн засгийн форумын үеэс хөндөж байсан л та. Тэгэхээр өнөөдөр ер нь бид яг бэлэн байна уу эсвэл дөнгөж гарах гад барианаас гарах гад гэж байна уу? За зарим чиглэл салбарт бэлэн байна гэж хэлж болж байгаа. Энийг ярихын тулд дахиад нэг төслийнхээ арга зүйг ярих хэрэгтэй байна. Төслийн арга зүй, судалгааны арга зүй маань 4 чиглэлээр бид нэр одоо бэлэн байдлыг үнэлж байгаа байхгүй. Нэгдүгээрт нь дид үтц. Дид үтц гэдэг нь тухайн улс оронд мэдээллийн технологийн хөгжлийн дид үтц нь бэлэн байна уу гэдгийг судлах хэрэгтэй. Тэгэхээр дид үтц гэдэгт маань юу орж ийн гэхээр эрчим хүчнээс эхэлж байгаа. Мэдээж тог цахилгаан эрчим хүч байхгүй бол нөгөө бид нөгөө дижитал хөгжил бол яригдах утгагүй. Тэгэхээр тухайн улс орн маань одоо эрчим хүчний хангамж хэр байгаа юм бэ? За хоёрдугаарт нь интернет сүлжээ. Нөгөө тухайн улс орн маань бид нөгөө төслийн тухай ярьж байгаа учраас тухайн гэдэг байгаа тийм. Улс орн маань интернет хэр холбогдсон. За хоёрдугаарт нэг шинэлэг ойлголт буюу зөөлөн дид үтц гэж орж ирж байгаа. Зөөлөн дид үтц гэдэг маань цахим төлбөр тооцоо, цахим танилт, тоон гар өсгөж гэдэг юм уу те нэг суур болсон системүүд Монгол улсад байгаа мүү гэдгийг бид нар судалсан. За тэгэхээр эхний энэ чиглэл буюу дид үтцийн салбарт бол Монгол улс бэлэн байна гэж гарч байгаа. Тэгээ бидний биж байгаа судалгааны дүнгээс дурдах юм бол хүн амын маань 80% нь одоо найдвартай буюу нөгөө төвийн эрчим хүчтэй сүлжээнд холбогдсон байдаг юм байна. Хүн амын маань интернет нэвтрүүлгийн түвшин бол бүс нутагтаа айгу өндөрт ордог. Бараг тэргүүлж байгаа ах тийм ээ. Тэргүүлж байгаа. За тэргүүлж байгаа гэх юм бол нэг хүнд ногдох гарцсныхаа тоогоор бол бид нэр 100 хүн тутам 113 гарцсан. Тэгээ хүнийхээ тооноос илүү гарцтай. Хүнийхээ тооноос илүү бид нэр гарцаар интернет хэрэглэж байгаа гэх мэт ингээд сайн үзүүлэлтүүд байж байгаа тийм. За тэгээд цаашаа цахим гарын үсэг цахим төлбөр тооцоо систем бол Монгол улсад бас хангалттай сайн хөгжөөд бас бид нэр нэлээ бас гайгүй төвшөнд хүрчээд байгаа. За мэдээж нөгөө өмнөд Солонгос гэдэг юм сайн хөгжсөн улсуудтай харьцуулахад бид нэр бас хөгжиж яваач гэсэн. Ижил одоо эдийн засгийн нөхцөлтэй бүс нутгийнхаа газар зүүн ижил бүс нутгийнхаа орнуудтай харьцуулах юм бол бас харьцангуй сайн явж байгаа. За хоёрдугаар арга зүй маань хоёрдугаар үндсэн чиглэл болохоор хүний нөөц гэж. За хүний нөөц маань дотор бас хоёр хуваагдана.
Нэгдүгээр тухайн улс орныг одоо энэ цахим хөгжлийг бий болгоод шаардлагатай нөгөө технологийн мэрэгчлэнүүд, авьяас ур чадвартай экспертүүд, одоо программистууд гэх юм уу те. Тухайн улс орнд байна уу, тэр нь хангалттай байна уу, үнэлэгдэж чадчихна уу гэдгийг судлах. За хоёрдугаарт нийт ард иргэдийн одоо тоон бичиг үсгийн боловсрал гэдэг. Бас нэг шинэ ойлголт байгаа. Нөгөө иргэд маань нөгөө улс орн маань дижитал хөгжилд очоод одоо нэг үйлчлэгнүүд нь цахимжаад төлбөр тооцоо бүгд онлайн болчихвол нэг ард иргэд маань хэрэглээд бэлэн юм уу гэдгийг одоо судлах ёстой гэсэн үг. Сүүлийн судалгааны үр дүнгууд хэрхэн гарсан бол мэдээж бид нар бол интернетэд холбогдсон байдал за гар утасны хэрэглээ, сошиал орчны хэрэглээ бол бас л бүс нутагтад хэрэгүүлж байгаа. Тэгэхээр энэ захим одоо юу гэдгийг мэдлэг боловсролын асуудлыг та сүлд хөндлөө шүү дээ. Тий. Тэгээд яг хүний одоо бидний хамгийн эмзэг гэх юм одоо нэг сул одоо гарч байгаа судалгаагаар гарч байгаа үр дүн бол энэ хүний нөөц дээр бид нар ур чадвартай технологийн мэргэжил дутмаг байна. За яг энэ бол ганц Монголын асуудал шүү дээ. Дэлхийд даяараа л нөгөө өндөр ур чадвартай мэргэжлүүдийг нөгөө хөгжил маань аяга хурдан явдаг учраас тэнд нийцсэн нөгөө өндөр ур чадвартай мэргэжлүүд дутмаг байгаа. Монгол бас энэ аяга адилхан. Одоо бид нар байгууллагуудын зарыг харах юм бол технологийн салбарын мэргэжилтэд аавна гэдэг тоо бол байнга өсөлттэй тий. Одоо бидний энэ хилцүүлэг дээр нэг дурдсан жишээгээр бол ажил зуршилдаг компани байна л да. Тэр компани ажлын байрны захиалгын нэг өсрөл нэг 8-аас 10% мэдээлэл технологи мэргэжилтэн байсан бол энэ жил огцсон өсөд 30 гаруй хувь болчихж байгаа тийм. Эрэлт нь нэмэгдээд байна гэсэн. За тэгээд энэ очир шалтгаан юу гэхээр нэгдүгürt одоо боловсролын салбарт одоо баг зэрэг нөгөө технологитойгоо нийцэх шаардлага гарч ирж байна гэсэн. Хоёрдугаарт нөгөө Монгол залуучууд бас итгэх авьяастай. Одоо нэг гадна татны маш олон байгууллагад ажиллаж байна. Одоо Японд ажиллаж байна, Америкт ажиллаж байна тийм. Бас ингээд нөгөө шилжилт явагдаад хүмүүс маань бас Тэгэхээр боловсролын салбар бас яг энэ одоо аж үйлдвэрийн 4-р хувьсгал захим шилжилтээс бодлогоор мэдэрч яг энэ чиглэлээр боловсон хүчнийг бэлтгэх шаардлага бол зах зээл эрэлт хэрэгцээ бол байгаа тийм үү? Тийм байгаа гэсэн. Тэгээд яг хоо энийг бас анзаараад одоо нэг маш олон сургууль нөгөө дунд сургуулиас нь эхлээд мэдээлэл технологийн боловсрол олгоё гэдэг бас аян өрнөлөд хамгийн сүүл одоо Next Academy гэдэг одоо шинэ байгуулагдаж байгаа юм. 110 жилийн ахлах ангийн хүүхдүүдийг төгсгөлт нь одоо програмын ур чадвар эзэмшүүлнэ гэдэг. За энэ бол санд сургууль гэдэг юм өөр одоо олон сургуулиуд. За тэгээд төрөл бүрийн бас сургалтууд бас маш их нэмэгдээд бас нэрэлтийг хангахаар одоо хувийн хвшлэл бас нэлийн арга хэмжээнүүдийг авч байгаа. Дижитал хөгжлийн стратеги гэдэг асуудлыг яриад байна л да. Энэ тэгэхээр маш том бодлогын асуудал ах болов. Энэ дээрээс мэдээлэл хүргэж та. Дижитал хөгжлийн стратеги гэх нь бол яг ямар утгатай вэ гэхээр дижитал хөгжилд суурилсан эдийн засаг гэж одоо илүү томьёолох нь оновчтой баг. Нөгөө одоо интернет нэвтэрснээр одоо улс орнуудын нэг дотоод нийт бүтээгдэхүүний хувь хэмжээл огцом өссөн гэдэг тийм үзүүлэлт байдаг. Тэгээ сүүлийн одоо 20 жилд интернет бол улс орнуудын дотоод нийт бүтээгдэхүүний хөгжилд бол 30% орчим хувийн өсөлтийг авчирсан гэж ярьдаг тийм. Тэгэхээр одоо энэ бол бүр зөвхөн интернетийн хувьд ярих тийм. Гэтэл бусад технологид нэвтэрхийн хэрээр нөгөө улс орны бүтээмж үйлдвэрлэл нэмэгдээд эдийн засаг ингээ хөгжөөд сайжирч байгаа байхгүй. Тэгэхээр дижитал эдийн засагт Монгол улс одоо бэлнүү шилжээд ямар зүйлийг бид нэр сайжруулж бол энэ дижитал эдийн засагт ойртож одоо хөгжиж болох юм бэ гэдэг талаар бол бидний стратеги гарч байгаа. Стратегийн зөвлөмж бид нар гаргаж байгаа. Зөвлөмжид тухайлбал ямар асуудлуудыг хөндөж оруулж байгаа болоо мэдээж энэ боловсон хүчний асуудлаас хөндөгдөд байна шүү. Тийм, боловсон хүчний тал дээр гэх юм бол бидний мэдж байгаагаар нөгөө сургуулиудын боловсрын чанар болон хүртээмж тооны хувьд асуудалтай. Нэг анги одоо 30 хэдэн хүүхэдтэй гэл асуудал 40 гаруй тийм байгаа тийм. Тэгээд энийг яаж шийдвэрлэж болох вэ? Ялангуяа үүнд технологиг бид нар бас нэвтрүүлж болох юм биш. Бас тийм хандлага байдаг тийм. Одоо сургалтын чанарыг бид нэр контент цахимжуулж болно тийм. Эсвэл зарим хичээлийг бид нар онлайнаар зааж болно тийм. Энэ бол онлайнаар заана гэдэг бол хамгийн сайн багшийн арга зүй, хамгийн богино хугацаанд одоо бүх сургууль боловсролын түвшин нэвтрүүлэх тийм арга замууд байгаа даа. За өнөөдөр бол бидний ойлгож бас мэдээлэл авж байгаагаар бол дэлхийд бол одоо мэдээж Америкийн нэгдсэн улс, Хятад гэдэг энэ хоёр их гүрэн бол энэ аж үйлдвэрийн 4-р хувьсгалд бол маш том тоглогч байх болов гэсэн юм ойлголттой байна л да. Тэгэхээр магадгүй энэ тухайн улс орны хөгжлийн бодлогыг урт хугацаанд тодорхойлох болов гэж хараад байна. Нэг аж үйлдвэрийн 1-2-р хувьсгалч гэдэг юм уу бид нар одоо үйлдвэрчсэн галт хэрэгтэй болсон гэдэг ч юм уу маш олон амжилтууд хүн төрөлхтний түүхэнд байсан. Тэгэхээр дараагийн энэ
50 жил 100 жил бол магадгүй яг л энэ одоо аж үйлдвэрийн 4-р хувьсгал дээр л тогтож явах гэдэг шүү дээ тийм ээ. Тэгэхээр энэ өөрөө улс орны эдийн засагт яг ямар үр өгөөж өгнө гэж харж байгаа бол бидэнд бол боломж асар их байна л гэж харагдаад байна бүс нутгийн хэмжээнд. Тий, ерөөсөө аж үйлдвэр 4-р хувьсгал буюу энэ мэдээллийн технологи, дижиталчлалын өр нөлөө ерөөсөө улс орнууд эдийн засагт бол асар их өөрчлөлт авчирнаа. Зөвхөн эдийн засгаар тогтохгүй ер нь бусад бүх салбарт нөлөөлж байгаа. Тэгээ нөлөө авчирж байгаа. Тэгэхээр энэс бол улс орнууд бол одоо буцаах зогтойгоо ухрах ямар ч боломж байхгүй. Бид нэр ингээл хамт одоо урагшлах гал үзэн тий. Одоо мэдээж Америк бол технологийн одоо тэргүүлэгч орон, Хятад бол үйлдвэрлэлээрээ бас тэргүүлж байгаа. Ингээд хоёр мэдээж том гүрэн бол явдгаараа явна. Үүнийхээ хажуугаар бид нар бас өөрсдийнхөө нөгөө сул талыг илрүүлэх, нөгөө талаасаа бас давуу талыг олж илрүүлж тий. Бас бүс нутагтаа ингээд тодорхой хэмжээний бас ур чадвартай тоглогч бас болох боломж харагдаад байгаа. Тэгэхээр зүгээр бид нар тоо зүйлд ороход хүн амын 98% одоо бичиг үсэг боловсрцсан гэдэг бол энэ өндөр үзүүлэлт. Одоо Аз төв ч юм уу бүс нутагтаа бол маш өндөр үзүүлэлт болж байгаа. Бичиг үсгийн төвш айгүй буураа орнууд бас байна. Бид бичиг үсэг сайн мэдж байна. За интернет хэрэглэж чадж байна гэдэг маань өөрөө бид нар янз бүрийн хөгжил тас ингээд тодорхой хэмжээгээр бэлэн байна гэдгийг харуулж байгаа. Залуучууд одоо ялангуяа сүүлийн үед бид бүхэн мэддэг захиурын өндийг бас энэ дэлхийн одоо энэ том одоо эдийн засгийн тоглогч нар гарч ирж байна. Захиурын өндөө сургуулаа орхиод тэнд очиж одоо бизнес эхэлсэн маш том одоо нэр хүндтэй бизнесмэнүүд энэ тэдний одоо юу гэдгийг зохион бүтээсэн энэ захин платформуд ч гэдэг юм. Энэ бүхэн өнөөдрөөс дэлхийн бүх одоо юу гэдгийг хүн амын бараг 50-70% нь хүртэл хэрэгэлдэг, ашигладаг болчихлоо шүү дээ. Тийм ээ. Тэгэхээр Монголд өнөөдөр яг энэ одоо инженер технологийн салбарт байгаа залуучуудыг дэмжих бодлого хэр вэ гэж харж байна. Одоо юу гэдгийг энэ чиглэлээр дэмжлэг бас нэг үе бодол сайжирч байна гэж яриад байдаг шүү дээ. Тийм. За дэлхийд даяар ингээд том платформуд бас байгаа. Жишээ нь Facebook бол байж байгаа. Сая Facebook-ийг дурдах шиг боллоо. Twitter байна, тийм ээ. Тийм, Twitter байна. За тэгээд бид нэр бас тийм адилхан платформ систем бол бүтээх бол чадвар байдаг. Яг Америк өөрөө нэгдүгээр маш олон хүнтэй. Эдийн засаг нь том. Тэгээд Америк жишээ өөрөө ерөөхдөө сүүлийн 20-30 жилийн нэг дэлхийн нэг соёлын хандлагыг Америк ингээд тэргүүлж байгаа учраас Америк зэрэглэж байгаа платформыг дэлхийд дээр хэрэглэх хандлага бол ингээд автоматар юм ингээд суудсан байж байгаа байхгүй. Тэгэхээр тиймэрхүү системийг бүтээх боломж бол Монгол залуучууд бол би одоо Facebook-д бол ажиллаж байгаа зөндөө олон Монгол залуучууд би тэр нэг хэсэг нь болоод тэр ингээд ур чадвараараа ингээд бас хөгжүүлэхэд нь хувь нэмэр оруулаад явж байгаа залуучууд би. Тийм. Монгол бас тодорхой хэмжээгээр энэ бас ахиц бас нэлээд байгаа. За төрийн зүгээс дурдах юм бол за түүц машин. За нөгөө бид нар чи хурууныхаа гэр сонгуул өгч ийсэн те. Энэ бас цөөх хооронд байдаг жишээ. За ингээд төрийн үйлчлэгээний хур систем, дан систем үргэлж одоо хааж орж байна. За тэрний дараагийн шийдлүүдийг бас өнөөдөр хурал дээр бас танилцуулж байна те. За хувийн хвшлэн байгууллага бас мөн ялгаагүй өөрөөсөө ингээд хэмжээнд одоо финтек гэл одоо онцолж дурдвал ленд юм гээд бид нэр сайн мэддэг аппликейшн байна. Ленд юмэр бол одоо гар утсаар дамжуулж одоо иргэдэд бага хэмжээний зээл өгдөг тийм хурд хугацаанд. Тэгээ ленд юмны хэрэглэгчийн тоог авч үзэх юм бол одоо ингээд утсан дээр нөгөө аппликейшнууд хэрэглэнийхээ тоогоор үзэхээр Монголд нэгдүгээр e-баримтын аппликейшн хамгийн хэрэглэгдэж байгаа. Хоёрдугаар таамаг, гуравдугаарт ленд юм нарж ирж байгаа. Тэгэхээр хүн ам маань бас нөгөө энэ юу хэрэглэхэд одоо захин хөгжлийг бас хэрэглэхэд тодорхой хэмжээгээр бэлэн байна. Нөгөө талдаа хийж чадчихна гэдэг нь санагдаад. Тэгэхээр ленд юмнийхэн маань бол зөвхөн Монголын зах зээл гарахгүй. Зүүн Азийн 2-3 хооронд одоо өмнөд Америкийн орнууд руу бас нэвтрэхээрээс ажиллаж байгаа. Та дурдлаа шүү дээ юу гэдгийг төрийн үйлчилгээг иргэдэд ямар нэгэн чирэгдэлгүй, хүн сурталгүй хүргэх хур систем ч гэдэг юм ийм систем нэвтэрч дараагийн шийдлүүдийг танилцууллаа гэж тухайлбал юу байгаа бол мэдээж төр бол захим шилжилт хийж иргэдтэй одоо ямар нэгэн чирэгдэлгүйгээр хүрдэг болох энэ асуудалд бол анхаарч байна гэдэг нь одоо энэ системүүдийн хурч гэдэг юм уу энэ системүүдээс бас харагдчихлаа л. Тийм. За нөгөө хур систем дан систем буюу нөгөө төрийн ажил яг энэ системүүд мань болохоор нөгөө платформ бол илүү суур талтай зөвхөн бас төр ашиглаад байна гэсэн үг. Одоо хур системтэй холбоотой одоо бараг 20 орчим болсон байгаа хувийн хвшлийн байгууллагууд байдаг. За хур систем ямар зориулт өгөх төрийн мэдээлэл одоо төрд одоо бидний иргэний мэдээлэл байгаа. Тэр мэдээлэлд хандах их байгууллагууд олгоцсон байна гэсэн. За бид нар өөрийн телефоны юм уу банк санхүү үйлчлэг авах гээд бид нэг оператор дээр очихдоо бид нар ингээд өөрийнхөө мэдээллийг барьж очиж за хорооны тодорхойлт гэдэг юм уу. За нийгэм татсан тодорхойлт гэдэг юм уу те. Гэтэл тэр мэн айл хэдийн төрд байж байгаа мэдээлэл те. Тэнгүүд бид нар хур системийг ашиглаад ямар боломжтой болж байгаа нөхөр нөгөө хүмүүс банкнд очиж хорооны хаяг уншуулснараа би одоо миний мэдээлэл нөгөө иргэний бүртгэлээс нөгөө
оператор компанид очиж байгаа байхгүй. Би нэг бичиг саас авлах авах шаардлага болж байгаа гэсэн. Тийм боломж олгож байгаа. За дан систем гэдэг ярих юм бол бас энэ жоохон дараачийн шат буюу хүн өөрөө танилтын систем л дээ дан систем гэдэг. Тэгэхээр намайг одоо Тэнгис гэдгийг таниад надад банк өөрөө миний утсан дээр үйлчлэг үзүүлнэ гэсэн. Би бүр банк явах шаардлага болж байна гэх мэт ингээд бас шийдлүүд яваад байгаа. За тэгээд энэ төсөөлт бас түрүү хамгийн ихэнд дурж ирсэн дээр нөгөө дид үтсэн ингээ зөөлөн дид үтсэн Монгол бас тодорхой хэмжээгээр байна. За гэтэл нөгөө хүн амын чадварын хувьд энэ системүүд үр ашиг ашиглаж чадах тий. Төр систем ичнэ одоо үйлчлэгийг ингээ сайжруулаад дижитал болгочлоо гэдэг бол очиг нөгөө талаас нөгөө хүн ам маань тэрийг хэрэглэхэд бэлэн байна уу гэдэггүй юу гэдэгт бидний судалгааны бас нэлээд ач холбогдол нь оршиж байгаа. Түр ингээд те нэг талаас ингээд юм хөгжүүлээд юм хувийн хөгжлөд ингээд үйлчлэгээ дижиталжуулаад хэрэглэгчийн асуудал. Тийм хэрэглэгчийн асуудал. Хэрэглэгч маань яг 100% энэ үйлчлэгийг хэрэглэж чадахгүй. Тэр нь ингээд хэрэглэгчээс нь өөрөөс нь шалтгаалаагүй ингээд бас асуудлууд байл хэцүү болж байгаа юм. Тэгэхээр бидний судалгааныхын дурдсаар нэг интернет нэгдүгээр 100% байна уу юу гэдэг маань их чухал болж ирж байгаа. Тэгэхээр интернет бол бас тодорхой хэмжээнд хязгаарлагдмал ялангуяа гэрээр хаалт хөдөө орон нутагт малчтад тий. Тэгээ бид нэр бол хотод бол ингээд дуртай өрнөдөл бонохоос сүлжээгээр ороод үйлчлэж болж байл малчтад тэр боломж байна уу. За ингээд бид нар онлайн дээр ингээд хичээл үзээ тий мэдлэг болцоод дээшүүлж болдог боломж нэгтчлэх хэл тэр маань ингээд гэрээр орлын оршин суугчдод үрчинэ гэдэг дээрээс бидний судалгаа нэлээ. Анхаарсан одоо нэг өөрөлдөл одоо хүртээмжийн асуудал байхгүй. Хүртээмж тэгээд яг одоо таны дурдаад байгаа хөдөө орон нутаг аймгийн төвөөс алслагдсан сум баг мөн энэ гэр алслагдсан гэр хороололт ямар одоо ийм үр дүн гарсан байдгийг бол ялангуяа энэ алслагдсан зарим сумын сургууль бол өнөөдрийн хүртэл интернетэд холбогдоогүй гэдэг асуудлыг хүнддэг шүү. Тийм. Тэгэхээр нөгөө нэг талаасаа нөгөө манай Монголын мань газар зүйн нөхцөл байдлаас нэлээ бас бэрхшээлийг авчирч байгаа. Монгол бол газар нутгаар эхний 20-д ордог том газар нутагтай цөөхөн хамтаа. Тэгэхээр нөгөө сэрэг учраас нөгөө харилцаа холбооны дид үтцсийг ингэж татах нь бол айгүй хүндрэлтэй байдаг. Гэхдээ яг бас манай салбарын бодлого зохицуулт бас харьцангуй сайн учраас бид нар одоо энэ жил бараг бүх сумыг жишээ нь ингээд шилэн кабелд холбочихж байгаа байхгүй. Ингээ холбочихж байгаа тий. За тэгээд хот суурин газар бол айл өрх болон одоо бараг шилэн кабелийн интернеттэй болж чадж байгаа сайн үзүүлэлтүүд байгаа боловч гэрээр бол нөгөө бүтц маань шилэн кабель татах боломж яа гэр бол өөрөө бидний мэдж байгаагаар бусад дид бүтцүүд нь ч байхгүй тий бас нэг хязгаарлагдмал нөхцөл байдалд амьдарч байгаа. Тэгэхээр бид нэр дижитал хөгжил дижитал эдийн засгийг ярихдаа хүртээмжийн асуудлыг давхар авч явах ёстой шүү гэдэг энэ асуудал бидний стратегийн зөвлөмжөд орж байгаа. Стратегийн зөвлөмжийг магадгүй яг энэ асуудлыг шийдвэрлэл бид одоо юу гэдэг ажил дөрвийн 4-р хувьсгалд улс орон даяар иргэн бүрэн иргэдийн дийлэнх нь орох боломж бүртгэхэр шүү дээ. Тийм ээ. Тэгэхээр энийг бас өнөөдөр бодлого шийдвэр тодорхойлогчид энэхүү одоо томоохон энэ уулзалт чуулганд оролцсон байна. Тэгэхээр хэрхэн хүлээж авч байгаа бол? Тий одоо бид нар өнөөдөр чуулганд нөгөө төрийн бол хувийн ажлын бүх одоо энэ одоо дижитал хөгжлийн стратегийг цаашд авч явж хэрэгжүүлэх талуудыг бас оролцуулах зэрэг бас тэр зочид төлөөлөгч хүмүүс маань бас хүрэлцэн ирээд бас илтгэлүүдийг сонссон байж байгаа тийм. Бид нар ийм юм хүртээмжийн асуудал бид нар өнөөдөр 3 сэдвээр хилцүүлэг хийж байгаа. Нэгдүгээр нь нөгөө дид үтцийнхаа асуудлаар, хоёрдугаар нь бол хүний нөөцийн, гуравдугаар нь бол хүртээмжийн асуудлыг бас онцгойлж анхаарч ирж байгаа тийм. Дид бүтцийн асуудлаас харах хэрэгтэй юм байна. Хүний нөөцийн асуудлаа харах хэрэгтэй юм байна. За яг энэ асуудлуудыг шийдвэрлэснээр эргээд бас 20-30 жилийн дараа Монголын хөгжил ямар байх вэ? Өнөөдөр бол дэлхийд даяараа бид нар бол яах аргагүй интернетийн за энэ технологийн дэвшлэр л эдийн засгаа удирдах чиглүүлж байна шүү дээ. Тэрийг одоо би тодорхойлж хэлэхэд датахандаас жаахан юу байна хэцүү байна. Гэхдээ бусад улс орнуудын ингээд нөгөө бид нэр урд явж байгаа улс орнуудын жишгийг харах юм бол бас нэлээд хэрэг үр дүн авчираад бас боломжтой болно. Хүн ингээд ядчил ингээд нааш цаашаа явж лавлага мавлахгүй бол нэг замын төвжрэл багасна гэдгээс ахвал бидний амьдрал нөлөөлөл нь бас нэлээд өндөр болно л да тий. Одоо хөдөр нутгийн орсон суугчдад болвол бүр хамаатай байхгүй. Бид нар чинь нөгөө лавлага бичиг төрийн үйлчлэг авахгүй заавал сумын төв эсвэл бүр аймгийн дуурах шаардлагатай болдог. Тэрийг явах шаардлага болчих юм бол тэнцэх өөрсдөө ажлыг хийгээд байх боломжтой болно. Нөгөө тэр чинь нөгөө хүний маань зарцуулцгаад нөгөө нэг ажилдаа зарцуулах цаг нь нэмэгдэнэ. Тэр хэмжээ бүтээмж нэмэгдэнэ гэх юм ингээд нөлөөнүүдийг дурдаад байл бас нэлээд их гарна. За баярлалаа танд. Үзэгчдээ бид та бүхэндээ захим эрдэнэх Монгол улс төслийн талаар мэдээлэл хүргэлээ. Тэгэхээр захим засаглал тэр дундаа одоо аж үйлдвэрийн 4-р хувьсгалд бид нэр бэлтгэхийн тулд ямар асуудалд анхаарах шаардлагатай байгаа юм бэ? Энэ сэдвийн хүрээнд тодорхой мэдээлэл хүргэлээ. Үзэгч та бүхэн урагшлуулан дэлхийн хотуудын цаг агаарыг мэдээнд анхаарлаа хандуулна.
Үзэгчтэй Монголын мэдээ суваг тойм тайлбар хөтөлбөр та бүхэнд шууд хүрч байна. Тэгэхээр улс их орны хүрээнд анхаарал татсан сэдвийн хүрээнд бид та бүхэнд мэдээллийг тоомлон өргөсөн. За өргөжлүүлэн орчуулагч редактор Инх Монголын та бүхэнд хэлийн чандад анхаарал татсан мэдээллийг хүргэхэд бэлэн боллоо. За баярлалаа үзэгчтэй энэ орой минь түргээ. Тэгэхээр өнөөдөр олон улсад Америк хятадын худалдаа за бас Израильд өнөөдөр бас парламентын сонгуулийн санал хураалт болж байгаа. Тэгэхээр өнөөдрийн тойм тайлбар хөтөлбөртөө Израиль улсад болж байгаа. Одоо энэхүү сонгуулийн санал хураалттай холбоотой мэдээлэл за хүчтэй одоо хоёр өрсөлдөгч гэж тодорхойлж байгаа. Тухайлх юм бол одоо Израилийн ерөнхий сайд болоод за одоо түүний одоо гол өрсөлдөгч Бени Ганц нарын одоо энэхүү кампани одоо сонгуулийн одоо кампанийнхаа үеэр хийж хэрэгжүүлэх ажил за ард иргэдтэй өгч байгаа ямар амлалтууд байна. Ерөнхийдөө энэ удаагийн сонгуулиас тус улсын ард иргэд ямар хүлээлттэй байгаа вэ зэрэг сэдвийг бас өнөөдөр онцолж хөрөх гэж байна. За Израиль улсад өнөөдөр 2 дахь удаагийн бүх нийтийн сонгуулийн санал хураалт болж байна. Орон нутгийн цагаар өглөөний 8 цагт эхэлсэн энэ удаагийн санал хураалт одоо оройн 22 цаг хүртэл явагдана. Зарим нь 22 цагаас хойш санал хураалт аль бие усаар хаагдаж үүнээс цааш бол сонгуулийн одоо энэхүү санал хураалтыг тоолж эхэлнэ. За энэ сонгуулийн өмнө олон нийтийн дунд явуулсан санал асуулгаар бол яг аль ч одоо хүчин олонх болж чадахгүй за өөрөөр хэлэх юм бол адилхан яг өнгөрсөн 4-р сард болсон сонгуультай ерөнхийдөө ойролцоо дүн харагдах болов гэсэн одоо юм ажиглагч шинжээчдийн бас юм дүн байна. За өнгөрсөн 4-р сард болсон парламентын сонгуулийн дараа бол ерөнхий сайд Беньямин Нетаньяху эвслийн засгийн газар байгуулж чадаагүй учраас Израилийн одоо хууль тогтоох дээд байгууллага болох одоо парламент буюу Сенат олонхын саналаараа өнгөрсөн 5-р сарын 30-ны өдөр тарж байгаагаа зарласан. За парламентыг тараах хэсэг асуудлаар Сенатийн 120 гишүүний 74-нд дэмжиж 45 нь эсрэг санал өгснөөр одоо ийхүү тарсан. За ингэснээр Израиль улс одоо түүхэнд анх удаа ийхүү давтан одоо сонгуул явуулах ийм одоо нөхцөл үүсч одоо өнөөдөр сонгуулийн одоо дахин санал хураалт болж байна. Өнгөрсөн 4-р сард Израиль улсад парламент ээлжид сонгуулж ерөнхий сайд Беньямин Нетаньяхугийн тэргүүлдэг барууны үзэлтэй Ликуд нам нийт саналын 36.2% буюу за Сенатийн одоо парламентд буюу одоо 36 суудал за харин түүний хүчтэй өрсөлдөгч армийн чөлөөнд гарсан генерал Бени Ганцын одоо хөх ба цагаан нам 25.9% буюу 35 суудал авсан. За бусад одоо жижиг нам эвслүүд бас Сенатийн 120 суудлыг үлдсэн хэсгийг авч ерөнхийдөө ийм хуваагдмал байдалд орж эвслийн засгийн газар бүрдүүлэх ийм одоо нөхцөл байдал үүссэн. За аль ч одоо нам нь олох болж чадаагүй учраас энэхүү одоо Израиль эвслийн засгийн газар бүрдүүлэх болсон. За ерөнхий сайд Нетаньяху сонгуулийн ялалтаа зарлахтаа бас хэдэн намуудтай тухайн үед одоо эвсэл байгуулах хэлэлцэг аль хэдийн илүүсэн гэдгээ бас мэдэгдэж байсан. Израилийн үндсэн хуулийн дагуу эвслийн засгийн газар байгуулахад өнгөрсөн 4-р сард болсон одоо сонгуулийн дараа 28 хоногийн хугацааг бол үндсэн хуулийн дагуу олгодог. Зарим энэхүү хугацаанд ерөнхий сайд Нетаньяху зорилттой хүрч чадаагүй улмаас одоо энэхүү Израилийн ерөнхийлөгч дахин одоо нэмэлт 14 хоногийн хугацаа олгосон. Зарим энэ хугацаа өнгөрсөн 5-р сарын 29-нд дуусгаруулж энэхүү одоо парламентд тарахад хүрсэн. За Израилийн хууль тогтоогчид парламентд сонгуулийн пропорционал буюу одоо хувь тэнцвүүсэн тогтолцоогоор сонгогддог. За ер нь бол аль ч нам 120 судалтай Сенат буюу парламенттай
61-ээс одоо дээш олонхын санал авч байгаагүй өнгөрсөн хугацаанд ямагт одоо эвслийн засгийн газрыг бүрдүүлж ирсэн гэдгээр бас Израилийн засгийн газар бас онцлогтой байдаг. За сонгуулийн үйл явцын дарааллыг ерөнхийд нь харах юм бол сонгуулийн саналыг одоо нэр дэвшигчид бас намд өгдөгөр онцлогтой. Зарим одоо тухайн нам парламентод суудалтай болохын тулд сонгуулийн босго 325% саналыг авсан ийм одоо шаардлагыг тавьдаг юм байна. Зарим үүний дараа ерөнхийлөгч аль намын одоо дарга нь эвсэл байгуулах боломжтой эсхийг шийдвэрлэдэг. За ингээд одоо 61 суудал бүрдүүлсэн нам эвсэл засгийн газрыг байгуулах одоо ийм эрхтэй болтго юм байна. Зарим үүний дараа эвслийн засгийн газрын суурь бодлого нь ямар байх? За мөн одоо хэн засгийн газарт гол суудлыг авах талаар парламентод танилцуулдаг ийм уламжлалтай. За хэрвээ өдгөө одоо 69 настай Беньямин Нетаньяху энэ удаагийн сонгуулиар дахин одоо сонгогдож чадах юм бол ерөнхий сайдын хувьар 5 дахь бүрэн эрхээ эхлүүлж Израилийн түүхэнд хамгийн одоо урт удаан хугацаанд засагласан ерөнхий сайд болж бичигдэнэ. За мөн одоо Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Трамптай харилцдаг бас ойр харилцаагаа Иран болоод Палестины эсрэг илүү одоо хатуу чиг шугам баримтлахад ашиглах болов уу гэсэн болгоомжлол бас олон улсад нөгөө талд байгаамаа. За Нетаньяхугийн гол өрсөлдөгч бол Бенни Ганц. За тэрээр бас армийн чөлөөнд гарсан тэслагч генерал. За мөн одоо тэрээр улс төр чинээр орж ирж өнгөрсөн 2 дугаар сард хөх ба цагаан намыг байгуулж нэмэх замраагүй байдалд орсон улс орноо нэгтгэх амлалтыг бас ард иргэдтэй өгч байгаамаа. За Израилийн ерөнхий сайд Нетаньяху энэ удаагийн сонгуул бас ялалт байгуулвал Йорданы баруун ирэг дэх Израилийн еврейн сууринг өргөжүүлэх сонирхолтой байгаагаа өнгөрсөн 7 хоногт мэдэгдэж байсан. За түүний энэ чиг шугам бас өнгөрсөн 4-р сарын сонгуулийн үеэр ч бас яригдж байсныг олон улсын хэвлэлүүд онцолж байна. Өнөөдрийн байдлаар Йорданы одоо баруун эрэгт Израилийн 400 гаруй мянган иргэд амьдардаг. За Израиль нь энэхүү одоо еврейн сууринг олон улсын хуулийг зөрчиж байгуулсан гэж бас олон улсаж ийм одоо шүүмжлэлттэй ханддаг. Палестинчуудын одоо Йорданы баруун эрэгт Израилийн булаан эзэлсэн газар нутагт өөрийн улсыг байгуулах зорилготой учраас одоо энэхүү газар нутагт суурин байгуулсныг эсэргүүцдэг. За ийм ч учраас Нетаньяхугийн суурин хөгжүүлнэ гэсэн мэдээллийг бас палестинчууд одоо эрс эсэргүүцсэн байр сууриас бас хандаж байна. За Нетаньяхугийн хувьд бол сонгуульд еврейн суурин хөгжүүлнэ гэдэг одоо амлалтыг өгч ерөнхий сайдаар 5 дахь удаага ажиллах мандатыг бас олж авахыг чармааж байна гэж бас шинжээчид түүний энэхүү одоо чиг шугамд дүгнэж байна. Израиль бол ойрхон дорнодын даанаар 1967 онд Йорданы баруун эрэгт эзлэж авсан газар нутаг дээр палестинчууд тусгаар тогтнолоо байгуулахыг зорьж байгаамаа. За ийм ч учраас Израиль одоо хэрвээ Йорданы баруун эргийн ихэнх нутгийг өөртөө нэгтгэх асуудал үүсэх юм бол за Израиль Палестины энхийн хэлэлцээ байгуулах найдвар бүр мөсөн бас үгүй болох эрсдэлтэй гэдгийг бас шинжээчид сануулж байна. За Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трамп бас маргаантай газар нутагт зүүн Иерусалимыг бас Израилийн нийслэлээ гэж бас хүлээн зөвшөөрснөөс болоод Америк одоо Палестины одоо энхийн үйл явцад зуучлах чармаалт үндсэндээ нурсан гэж үздэг. За мөн одоо саяхан Израиль 1967 онд Сириэс булан эзэлсэн Голаны өндөрлөгт бас бүрэн эрхээ тогтоох Израилийн байр суурийг хүлээн зөвшөөрсөн. За эдгээр үйл явц бол ерөнхийдөө сонгуульд ялагдаж магадгүй байгаа Нетаньяхуд өгч байгаа Трампын улс төрийн дэмжлэгч бас зарим ажиглагчдын зүгээс ингэж одоо харж дүгнэж байна. За Израилийн тухайд Америкийн одоо дорнод дах стратегийн холбоотон гэж үздэг. За энэхүү одоо холбоотны харилцаа бол Америкийн засаг захиргааны ойрхон дорнод дах бодлогод одоо маш чухал үүрэгтэй. За мөн одоо Америкийн Конгресс Израильтай ойр одоо нэгт харилцааг хадгалах асуудлыг бас хамгийн чухал тооцсоор ирсэн байна. 1985 оноос хойш Америкийн нэгдсэн улс Израильд одоо жил бүр 3 тэрбум Америк долларын тусламж үзүүлж ирсэн. За мөн сүүлийн жилүүдэд Америкийн Израильд одоо үзүүлж байгаа тусламж ихэвчлэн одоо цэргийн тусламж болсон гэдэг бас олон улсын ажиглагч шинжээчдийн зүгээс яг өнөөдөр одоо сонгуул болж байгаатай холбоотойгоор бас онцолж мэдээлж байна. 2009 оноос хойш Израилийн ерөнхий сайдаар ажиллаж байгаа Нетаньяху одоо Израилийн одоо энэ удаагийн сонгуулиар 5 дахь бүрэн эрхээ хэрэгжүүлэх одоо зорилготой өрсөлдөж байгаа. За хэрвээ тэрээр энэ удаагийн бүх нийтийн сонгуульд ялах юм бол улс орныг үндэслэгч эцэг гэгддэг Давид Бен Гурионыг давж Израилийн түүхэнд хамгийн урт хугацаагаар одоо засаг барьсан ерөнхий сайд болно гэдгээрээ бас энэ удаагийн сонгуулийн санал хураалт ихээхэн онцлогтой. За мөн түүнээс гадна өнөөдрийн бас болж байгаа сонгуул бол
яах аргагүй одоо Израилийн түүхэнд анх удаага давтан сонгуул болж байгаа буюу одоо 5 сарын хугацаанд 2 удаа ийм бүх нийтийн сонгуул зохион байгуулагдж байгаа улсаа гэдгээр бас ихээхэн онцлогтой олон улсын хамгийн одоо гол анхаарлын төвд байна. За гэхдээ болоо Израилийн энэ удаагийн бүх нийтийн сонгуул бас ихээхэн өрсөлдөөнтэй дуулын шууган дунд болж байгааг бас онцолж байна. Бас улсын хуулийн дагуу бол аль нэг нам 61 судалт ангаар авч байж засгийн газар бүрдүүлдэг. За Израилийн хууль тогтоогчдод парламентод сонгуулийн пропорционал буюу бас хувь тэнцвүүлэн одоо тогтолцоогоор бас сонгогддог гэдгийг бас өмнө хэлсэн. За ер нь бас өмнөх одоо засгийн хуулийн үед бол аль ч одоо нам 120 судалтаг Сенат буюу парламентод 61-ээс дээш одоо олонхын санал авч байгаагүй ямагт одоо эслийн засгийн газрыг бүрдүүлж ирсэн байна гэдгийг ерөнхийдөө онцлох хэрэгтэй. За ингээд орон нутгийн цагаар 22 цаг сонгуулийн санал хураалт дуусмагч одоо хэсгийн хороод тэр санал тоолох ажиллагаа эхэлнэ. Тэгэхээр 24 цагийн дараа ерөнхийдөө аль нэг нам эвсэл тэргүүлсэн цаг Сенатийн 120 суудлын яг одоо хэдэн аль нам авсан бэ гэдэг урьдчилсан ерөнхийдөө дүн бас гарч ирэх болов гэж ерөнхийдөө харж байна. Дөрөв би бас үзэгчтэй хэлсэн ямар ч байсан энэ сонгуулийн санал хураалтаас өмнө бас олон нийтийн дунд явуулсан санал асуулгаар яг өмнөх одоо 4-р сард болсон санал асуулгатай адилхан за сонгуулийн дүнтэй бас адилхан ерөнхийдөө дүн гарах болов. За харин яг хичнээн тооны суудлыг бас эрх баригч нам авах болоо гэдэг нь сонирхлыг олонний сонирхлыг бас хамгийн гол татаж байна гэж бас олон улсад харж байна. За үзэгчдээ өнөөдөр тайм тайлбар хөтөлбөртөө хамгийн гол онцолж байгаа мэдээлэл бол Израиль улс түүхэнд анх удаа давтан сонгуульж явуулж байна. За сонгуулийн санал хураалтаа одоо урьдчилсан дөө маргааш ихэд тодорхой болох болов гэж бас харж байна. Баярлалаа их амглаа. Үзэгч та бүхэн өргөжлүүлэн ойрын өдрүүдийн цаг агаарыг мэдээг хүлээн авч үзсэн үү? Үлгийн шөндөө 4 өдөртөө 16 градус, улаангом шөндөө 5 өдөртөө 21 градус дулаан, ховд шөндөө 6 өдөртөө 19 градус дулаан, алтай шөндөө 3 өдөртөө 13 градус дулаан, улаастай шөндөө 5 өдөртөө 16 градус дулаан, тосон цэнгэл шөндөө 2 өдөртөө 16 градус дулаан, Баян онгор шөндөө 5 өдөртөө 19 градус дулаан, мөрөн шөндөө 5 өдөртөө 20 градус дулаан, хатгаж шөндөө 2 өдөртөө 16 градус дулаан, цэцэрлэг шөндөө 5 өдөртөө 19 градус дулаан, хар хорин шөндөө 6 өдөртөө 20 градус дулаан, арва хээр шөндөө 6 өдөртөө 19 градус дулаан, булган шөндөө 2 өдөртөө 22 градус дулаан, дархан шөндөө 7 өдөртөө 22 градус дулаан, эрдэнэт шөндөө 6 өдөртөө 20 градус дулаан, чойр шөндөө 4 өдөртөө 22 градус дулаан, Сүхбаатар шөндөө 5 өдөртөө 21 градус дулаан, зүүн хараа шөндөө 4 өдөртөө 22 градус дулаан, зоомод шөндөө 3 өдөртөө 19 градус дулаан, Багнуур шөндөө тэг өдөртөө 19 градус дулаан, Чингис шөндөө 2 өдөртөө 21 градус дулаан, Баруурт шөндөө 1 өдөртөө 20 градус дулаан, Чойбасан шөндөө 1 өдөртөө 20 градус дулаан, Мандалгой шөндөө 7 өдөртөө 21 градус дулаан, Далан задгад шөндөө 8 өдөртөө 23 градус дулаан, Хам богод шөндөө 10 өдөртөө 23 градус дулаан, Сайн шаанд шөндөө 6 өдөртөө 22 градус дулаан, Замын үд шөндөө 6 өдөртөө 22 градус дулаан. Харин Улаанбаатар хотод шөндөө 4 өдөртөө 20 градус дулаан байна. Үзэгч та бүхэнд Монголын мэдээ суваг тойм тайлбар хөтөлбөрийн мегмар гарагийн дугаарыг студиэд шууд хүргэлэн анхаарлаа хандуулсанд баярлалаа.